Зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж төрөөс олгодог зөвшөөрлийн тоог бууруулах олгох явцыг нь шуурхай болгохоор ярьж байна. Зөвшөөрөл хүссэн жихуй нэгжид хариу өгнөгүй удаадаг нь авилга үүрлэх нэг шалтгаан болдог. Улмаар Монгол улс бизнес эрхлэгчдэд ээлгүй орон гэж олон улсаас таагүй үнэлгээ авахд хүргэж байгааг салбарынхан хэлж байна. Жишээлбэл Улаанбаатар салбарынхан тусаа зөвшөөрлө авч чадах хэсгээ мэдхгүй явсаар хэмжээний алдагдал хүлээдэг. Энэ ойлгомжгүй байдлаас болж бизнесийн түншүүд нь тавьсан саналаасаа татгалзахад хүрдэг байна. Тусгай зөвшөөрөл авахын тулд 3-аас 6 сар хүлээх тохиолдол нийтлэг байна. Туслаг байна л да. Таг болгочдөг. Тэ? Тэгээд байхгүй байж ажиллана. Одоо тийм металаа аваад ирэнгүүт нөгөө нэг хөөлц хугацаа ч юм уу хуулийн хугацааг нь өнгөрөөчд дараа нөгөөдх нь ингээд шүүхээр ороод шүүх юм аргаан болоо явчдаг. Тэнгүүт өөр одоо лицензийн өөр тийш шилжүүлчдэг ч гэдэг юм уу. Одоо нэг ясна доо бараг болгосон маягаар логот хийх маягийн тийм юмнууд байгаа даахгүй. Өнөөдөр манай улсад давхарцсан тоогоор 1200 гаруй зөвшөөрөл олгож байна. Шинэ хуулиар зөвшөөрлийн тоог 4 дахин зөөлж нийт 377 зөвшөөрөл олгодог болно. Хүсэлтийн хариуг төрийн байгууллага ажлын 23 онгийн дотор өгдөг болохоор хуулийн төсөл тусгажээ. Хатгалцахаар бол заавуулчгүй хуульд байх үндслээр татгалцах шүү. Тэр эргээгээд гомдол гарах боломжтой болно. Тухайн албан агчтай тэр албан агчийн буруугаас усан байвал одоо зөрчлийн болон эрүүгийн үйл хариуцлага тооцох боломж хүртэл. За шинэ хуулиар энгийн зөвшөөрлийг 3-аас доошгүй тусгай зөвшөөрлийг 5-аас доошгүй жилийн хугацаатаа олгохоор заажээ. Бизнес эрхлэгчдийг байн байн дуудаж хүндрэл учруулдаг хяналтчлалт нэрийн доорх торгож дарамтлах байдлыг ч халах гэж байна. Монгол зөвшөөрөл олох явц удаашилтай байдгаас болж бизнес эрхлэгчид хэрэгээ бүтээхийн тулд хин нэг даргын гарыг цайлгахаас өөр аргагүй байдал төрдөг. Үүний цаана авилгын гэмт хэрэг дамжих болсон нь ч нууц биш. Өнгөрсөн онд гэхэд авилгын гэмт хэргийн улмаас 1.80 төгрөгийн хохирол учрсан судалгаа байна. Тиймээс шинчлэн батлах зөвшөөрлийн тухай хууль бизнес эрхлэг таатай нөхцөлийг бүрдүүлэх зогсохгүй. Авилга албан тушаалын гэмт хэргийг бууруулах суурь олно гэж хууль санаачлагчид тооцоолж байна.